Яа, одоо хүн ээж утсаа аваад өгчүүлж та нөгөө нэг хоёлаа хадгалсан TikTok мокоос та гоё хийхгүй, зөндөө их бичлэг хийхгүй тий. Чи ихтэй хамт хий үсттэй. Аа. Хөдөө ингэ чи зүгээр үү? Харин энэ нууц шүү за. За, юу юм? Чи энд ч хэлж болохгүй шүү дээ. Дээр би нууцаа баскет хэлсэн чи бүр ангийн бүх хүүхдүүд мэдсэн заяа. Тэгээд чаталж маталсан ч гинүү намайг бүгдээрээ шоолоод би утасгүй болохоор мэдээгүй. За, би юу гэж хүнд хэлэх юм? Гэхдээ чи бас үнэхээр хэлмээргүй байвал хэлэхгүй ч байсан болно л доо. Тий, энд ч битгий хэлээрэй за. За, хэлэхгүй. Тийм үү? Чи энд ч хэлэхгүй шүү дээ. Йой, за би юу ч хүнд хэлэх юм бэ амлаж байна. Гэхдээ ямар сонин тий. Муухай биз. Ёстой муухай юм аа. Өөр хүмүүс сонсох юм бол нэрийг л муухай санагдах юм би. Хөөе Үлсээ. Яасан? Дэги чамд юу хэлсэн? Юу ч хэлээгүй. Худлаа ярьд би та хоёрыг байх чи ард чинь утсаараа тоглоо байж ирсэн шин. Тэрийг чи заавал мэдэж яах гээд байгаа. Үгүй яах гээд ингэ шивнэснийг асуу гэдэг үстэй та хоёр учрах гэж юм сте. Юу гэсэн юм? Юу ч яриагүй. Ерөөсөө онцсон юм биш ээ. Чи сонссон ч ямар ч нэмэргүй. Аа, хэлэхгүй байгаа бол намайг ярьсан юм уу? За, юу гэж дээ? Хэлчээч дээ. Үгүй хэлэх. Чи миний найз үсттэй. Би найз байлаа гэдэг би чамд ямар ч хэрэггүй үрдээлгүй юм ярьсан гэж хэлээд байхад чинь чи ямар сонин тэрнээс хойш. Би дийгээс асуучих юм чинь. Хөөе Дэги. Өчигдөр Үлсээ та хоёр юу ярьсан? Өө нэг онц юм яриагүй. Худлаа яриад байгаа ш. Би ардчаа сууж байсан чи нэг юм хэлэм билээ гэж чихэнд наац гэл хэлээ лсэн. Тэр чинь тийм аймар сүртэй юм байгаагүй шүү дээ бас. Үлсээ ч хэлэхгүй чи ч хэлэхгүй та хоёр эсвэл намайг ярьсан юм уу? Гүү. Эсвэл та хоёр анги хоёр ангийнхныгаа муулсан юм уу? Үгүй ээ. Чамайг ч яриагүй ангийнхныг ч муулаагүй Баска. Бид хоёр шал өөр юм ярьсан. Гэхдээ энэ бол чамд нэг хамаатай зүйл биш. Хоёулаа найзууд эсээ тэгээ чи хэлчээч дээ. Найзууд л та. Гэхдээ энэ ингээд заавал чамайг мэдээд байх албатай зүйл биш учраас би чамд ярихгүй шүү дээ Баска. Ойлгож гин үү? Чи уг бол Үлсээс асуухгүй юу? Үлсээс үү? За яах вэ? Хөөе, сайхан амарсан. Маа Баска дэвтрээ аваарай. Өдөр нэр математикийн сонгодог юм шүү. Тийм шүү дээ. Сайхан амарсан уу? Баска, чи бид хоёрын хоорондоо ярьсан юмыг чамд хэлээгүй гэж уурлаад байх юм ямар сонин юм бэ? Тэлээд чи юунд битээлэрээ юм хэлэхээр хэлчихдэг үсттэй ангиар дүүрэнд хардаг үсттэй. Угаасаа ямар том хүмүүс байгаа ш нэг нэг рүүгөө муухай харж ховж өгөөцөлдөг чинь муухай ш. Хэдүүлээ чи хүүхдүүд үсттэй. Тэглээч чи нууц гээд ярьсан юм чинь би ангийнхандаа тараачвал чамд ч гэсэн муухай л ах. Би лав чамайг хүнд битгий хэлээрэй хэлжээсэн юм чи хэнд ч хэлж байгаагүй шүү. Би бараг мөрдөж аймар ингэж ирэх юм шүү. Аймар. Найзлах юм уу яах? Сайн болох юм болохгүй юм уу? Би бүр аймар мөрдөгч болчхоод байгаа юм. Дандаа хүн мөрдөнө. Өшгөн. Араас гүйцэлтэй.